Парист зулсаар иржээ. Бүгд л жаргалтай байгаа харагдана. Харин би ганцаар гунигт дарагдана. Хүн бүр гэр бүл найз нөхдийн хамтаар гагцхүү хар муурл гудамжинд ганцаар. Халуун дулаан уур амьсгал алга, хайр сэтгэлийн гал алга. Харанхуй шөнө хар муур гудамжинд ганцаар. Гунигтай ганцаардмал бяцхан муур. Өрөвдөж хайрлаж намайг түрхэн зуур. Өнөө шөнө хар муур ганцаар. Өнөө шөнө хар муур ганцаар. Өрөөндөө байгаа эсгийн минь өөрөө имсэж шалгах хүнгүй болохоор өнөө шөнө хар муур ганцаар. Баяр баясгалын чинь сүлд болсон модыг бараан хар нүүрс болтлон шатаая. Өнөө шөнө ганцаар байгаа. Өшөө хорсолдоо автсан муур би байна. Сүйрэл ирлээ. Чадахгүй юм байна. Болохгүй юм байна. Таарч бас ганцаардаж байна. Энэ бүх гунигаас зүгтмаар байна. Сэтгэлд буцлах энэ уур хилэнг сулалж гаргаж чадахгүй юм байна. Ер нь одоо гэртээ харъя. Үүр цайж маргааш болоход энгийн нэг өдөр ахин эхэлнэ. Одоо гэртээ харьцгаая. Плэг савраа нугараа. Плэг. Плэг. Чамд тусалж чаддаг ч болоосай. Даанч ахиж хувирж чадахгүй нь харахгүй байна гэж үдрэйн. Би ядарч бас төвлөдсөн байна. Хоол ундж идсэнгүй хадаад хоосорч тамир тасарлаа. Плэг. Плэг би юу хийж гинэн вэ? Хүлээгэж би чамд туслая. Цул сарын мэндгээд маринет надад бэлгэлжээ. Сайхан сэтгэлтэй охин шүү. Одоохон чамайг дулаан газар аваа чи плэг. Саяын чимээг сонсов уу? Нээрээ зул сар болж байгаа шүү дээ. Зул сарын баярын мэнд плэг. Зул сарын мэнд идрэйн.